За сайн мэцгэнэ та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргье. Сондор хэлэн англи хэлний төв Icon сегменттэй хамтран явуулж байгаа англи хэлний цуврал хичээлийн 10 дугаар хичээл инхүү эхлэж байна. Өнөөдрийн хичээлийн онцлог нь өмнөх заасан 9 хичээлийн асуултыг хүмүүс нэлээд ирүүлсэн байгаа. Өөрөөр хэлбэл одоо энэ баахан байрны үзээд байгаа үзээд энэ хооронд юугаар ялгаатай юм бэ? Нөгөө одоо өнгөрсөн ирээдүйн цагуудын хооронд толгой тарих хэрэгчлээ. Нөгөө таван хэлбэрүүд чинь юу болж байна гэсэн ийм олон асуултыг ирүүлж байгаа учраас багш нь энэ асуултуудыг бөөгнүүлээд асуултуудын дундаас одоо нийтлэг асуултанд хариулахаар өнөөдрийн хичээлийг бэлтлээ. Тэгэхээр өнөөдрийн хичээл маань шинэ хичээл биш. Өмнөх заасан to be, to have, дээрээс дээраа болон нөгөө англи хэлний таван хэлбэр за тэгээд одоо дүрмийг яриатай холбохтой яриулах юм бол нөгөө өгүүлбэрт өгсөн байрлалын томьёо яг яах вэ? Тэр одоо өгүүлбэрт өгсөн байрлалын томьёогоор дамжуулж энэ үдсэн хичээлээрээ үдсэн одоо энэ дүрмийнхаа хэмжээнд одоо санал бодлоо яаж илэрхийлэх вэ? Хүмүүстэй яаж харилцан яриа үүсгэх вэ гэсэн энэ олон асуултыг та бүхэнд хариулж мөн давхар зөвлөгөө өгч учраас та бүхэн бас зөвлөгөөг маань бичиж аваад тэмдэглэж аваад тэгээд юу ягаарай. Хичээлдээ сайн анхааралтай байгаарай. Тэгээд өмнө заасан хичээлүүдийг багш нь дахин баттгаж ярих гэж байна. Анхаарлаа төвлөрүүлээрэй. За ингээд хичээлдээ орцгоё. За ингээд эхлэе да. What's your son's name? гэсэн ийм өгүүлбэр байгаа. За тэгээд энэ өгүүлбэр дээр хүмүүс яагаад хоёр to be ороод ирвэ гэсэн ийм асуултууд ирүүлсэн. За тэгэхээр нөгөө to be чинь is шүү дээ. What is your son's name гэж байгаа. За тэгэхээр энэ бол to be ерөөсөө биш. Энэ бол нөгөө орхиц тавиад s тавина. Тавьдаг нь ямар учиртай бэ гэхээр энэ бол хүүгийн гэсэн хамаатуулах орчиж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл энэ хоёулаа ингээд what's sounds гэдэг юм орхицтай байгаа. Энийг одоо дэлгэрүүлж бичвэл what is гэж бичиж болно. Өөрөөр хэлбэл to be учраас what is харин энийг san is гэж бичиж болохгүй. Яг вэ гэхээр энэ чинь хүүгийн гэсэн ийм хамаатуулах хэлбэр гэж ойлгож болно. Тэгвэл та бүхэн одоо энэ what's your son's name гэсэн энэ хэлбэрийг яг энэ бүтцийг ашиглаад ярианд яаж хэрэглэх вэ, хэрэглээнд яаж хэрэглэх вэ гэвэл энэ sans гэдэг солиод маш олон удаа хэлээд, маш олон удаа яриад, маш олон удаа одоо өгүүлбэрүүдийг зохиогоод амандаа хөвшүүлэх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл одоо энэ танаа хүүгийн чинь нэрийг хэн гэдэг вэ гэсэн энэ өгүүлбэрийг багш та бүхэн самбар дээр бичиж өгөөд тайлбарлаад тэгээд ингээд дүрмүүдийг ингэж ойлгуулад ингэсэн. Тэгэхээр ер нь англи хэлээ сурах гэж байгаа хүн гурван зүйлийг л мэдээд авах хэрэгтэй. Яавал англи хэлийг сайн сурах вэ багшаа гэж маш олон асуулт ирсэн байна. За тэгэхээр нэгдүгürt нь ойлгох хэрэгтэй. Урд урд хичээлээр багшнаас та нарт хэлжсэн. Ойлгох нэгдүгürt нь. Хоёрдугаарт нь ойлгох одоо энэ ойлгох гэдэг нь юу гэж байгаа юм бэ? Энэ чинь to be юм байна. Энэ болохоор хамаатуулах хэлбэр юм байна. Тэгээд танаа хүүгийн нэрийг хэн гэдэг вэ гэж асуувал what's your son's name гэд ийм өгүүлбэрийн бүтцтэйгээр асуух юм байна гэд. Ингээ мэдээд авах хэрэгтэй. Энэ бол та бүхний ойлголт болж байгаа. Ойлголт. За хоёр дахь та бүхний хийх ёстой зүйл юу гэхээр энэ сураад авсан өгүүлбэрээ өөр юм болох ёстой. Өөр юм болох ёстой. Өөр юм болгоно гэдэг нь яаж байгаа юм гэхээр амандаа олон удаа хэлээд одоо уртлын хичээлүүдээр багш нь хэлжсэн нэг өгүүлбэрийг ойролцоогоор 60 удаа, дунджаар 60 удаа хэлжээж тэр чинь амандаа орчдөг. Гэтэл хүмүүс ингэдэг бүр над руу нэг хүн ярьжсэн. Багшаа таны заасан хичээлийг одоо маш сайн ойлгочлаа. Би ойлгоод байна. Одоо хурдан ингэ цаашаа хурдан явчихмаар та хурдан заагаа явчихдаг гэдэг. Энэ бол маш том алдаа. Маш том алдаа. Яагаад вэ гэхээр тухайн зүйлийг ойлгосон зүйлээ өөр юм болгож авах хэрэгтэй. Өөр юм болгож авахын тулд яах ёстой юм бэ гэхээр энэ тухайн өгүүлбэр дээр ажиллах ёстой. Тухайн өгүүлбэр дээр ажиллана гэдэг нь юу гэж байгаа юм бэ гэхээр одоо энэ өгүүлбэрийн загвар дотор байгаа үгийг солиод тухайн дүрмийг ашиглаад тэр харилцан яриа буюу одоо гадаад хүнтэй одоо би энэ асуултыг асуувал би яаж зөв асуух вэ? Яаж одоо өгүүлбэрийн бүтцээ зөв хэрэглэх вэ? Санал бодлоо яаж зөвөр илэрхийлэх вэ гэдэг ийм бодолтойгоор энэ өгүүлбэрийг өөр юм болгох хэрэгтэй. Гэтэл одоо хүмүүс хичээл зааж байгаа инх юм гэж ойлгоод хийсвэр ойлгоод тэгээд дараа нь одоо гадаад түн очихороо what's your son name эсвэл what your son's name гэдэг ингээ буруу зүрх асуугаад ингэдэг. Хэрвээ what's your son's name гэд what's son's гэсэн энэ хоёр аваа тэр гадаад түн чихэн сонсохдохгүй л бол энэ бол их тийм буруу англи хэл болж байгаа, их
гадаад хүний сэтгэлд их эвгүй сонсогддог, чихэнд их тийм наадас муутай сонсогддог. Тэгээд одоо хамгийн анхны англи хэл одоо хамгийн энгийн өгүүлбэрийг та одоо ингээд би хэлж чадахгүй байна гэдгийг гадаад хүн шууд хэлээ авчиж байгаа, ойлгол авчиж байгаа гэсэн. Тэгэхээр одоо яаж юу авах вэ гэхээр яаж одоо энэ өгүүлбэрийг сурах вэ гэхээр танаа хүүгийн нэр хэн гэдэг вэ гэвэл what's your son's name? Танаа ахын ч нэр хэн гэдэг вэ гэвэл одоо энэ son гэдэг солих байхгүй. What's your brother's name? What's your sister's name? Англи монголоор хоёулангаар хэлээд явдаг зүгээр. Өөрөлдөл одоо монгол хэл дээр дөрвөлөөд англи хэлээр сурч ирнэ гэсэн үг шүү дээ. Танаа эхнэрийн нэр хэн гэдэг вэ? What's your wife's name? Тийм ээ. За тэгвэл одоо хоёр өгүүлбэр. За одоо эхний өгүүлбэрийн хариулт нь гарчиж байна. My sister's name is Michelle гэж байгаа. Орчуулбал миний эгчийн нэр бол Michelle. Миний эгчийн нэрийг Michelle гэдэг гэж байгаа байхгүй юу? За энэ дээр sisters гэдэг нөгөө хамт болгоч явж байна. Орхицтой s. Энийг бол sisters гэж хэлнэ. Тэрнээс биш бичгтэй ч юм уу, хэлэхтэй ч юм уу sister is гэж хэлэх юм бол буруу авчиж байгаа. Харин энэ names гэдгийн энэ орхицтой s-ийг to be учраас name is гэж хэлж болно. Эсвэл name is гэж бичиж болно. За ярианы хэлэн дээр ихэвчлэн товчилж ирдэг учраас ерөөсөө шууд анханасаа sisters names, brothers names, sons names, husbands names гэд ингээд хэлээ сурчих хэрэгтэй. Өөрөөр хэлбэл одоо хариулт нь болохоор хоёр s-ийг би хэлэх юм байна. Хоёр s аваа хэлэх юм байна. Гэтэл та бүхэн яадаг вэ гэхээр my sister's name Michelle. Эсвэл my sister names Michelle гэд энэ хоёр s гэсэн авааг аль нэг нь орхитуулах ийм тал ажиглагддаг. Тийм учраас одоо энэ өгүүлбэрийн бүтцийг нэгдүгürt нь ойлгож аваа. Энэ юу юм бэ? Хамт болгоно юм байна. Энэ болохоор to be юм байна. Энэ өгүүлбэрийг орчуулахдаа my sister's name is Michelle гэж ихсэн энэ өгүүлбэрийг орчуулахдаа миний эгч нарыг Michelle гэдэг юм байна. Дараа нь би одоо хожмын нэгэн өдөр гадаад хүний өмнө очиод одоо хэн нэгэн хүнийг танилцуулахаар бол би яг ийм зөв бүтцтэйгээр зөв одоо яриагаар би энэ өөрийгөө ойлгуулах юм боломжтой болж байгаа юм байна гэд ойлгож авах хэрэгтэй. Хоёрдугаарт нь ойлгосон зүйлээ өөр юм болгоно гэдэг маань энэ өгүүлбэр дээр болохоор гэсэн юм хоёр авааг л би хэлэх юм байна гэж ойлгож хэрэгтэй. За одоо багш жишээ өгүүлбэр хэлж өгье. My brother's name is Баатар. Миний ахын нэрийг Баатар гэдэг. My wife's name is Sue. Миний эхнэрийн нэрийг Sue гэдэг. My grandfather's name is Дорж. Миний өвөгийн нэрийг Дорж гэдэг. Тэгвэл ерөөсөө энэ my sister's name is, my brother's name is, my grandfather's name is, my grandmother's name is, my teacher's name is. Ерөөсөө ингэж сурах хэрэгтэй. Тэгэхээр тэр ойлгосон зүйлээ өөр юм болгоо гэдэг багш дахин хэлж байгааг сайн анхаарад аваарай. Тэгэхээр энэ өгүүлбэрийн бүтэц маань хамгийн анхан шатны, хамгийн энгийн өгүүлбэрийн бүтэц байгаа. Энэ өгүүлбэрийн бүтэцийг голохгүйгээр амархан гэж одоо голохгүйгээр энэ өгүүлбэрийн бүтцийг өөр юм болгоод явах хэрэгтэй. Тэгэхээр би оюутнуудаа шавнартаа зөвлөдөг. 3 зүйл байгаа. Гадаад хэл сурах, амжилтаа сурах 3 үндэс гэж ойлгож болно. Нэгдүгürt нь та яах вэ гэхээр тухайн зүйлээ ойлгож. Хоёрдугаарт нь ойлгосон зүйлээ өөр юм болгож. Гуравдугаарт нь өөр юм болгосон тэр зүйлээ буюу англи хэлээр хэрэглэх хэрэгтэй. За энийг би нэг хөгжилтөөр машин дээр нэлээд их жишээ авч хэлэх туфтаа байдаг. Одоо өөрөөр хэлбэл бид нар нэг машин худалдаж авлаа. Тэр тухайн машиныг одоо худалдаж авахынхаа өмнө тэр машины тухай ерөнхий мэдээлэл цуглуулна гэсэн үг. За одоо энэ машин бол одоо бензин бага гэдэг юм байна. Эсвэл одоо маш тийм тав тухтай аюулгүй байдаг юм байна. Одоо эсвэл одоо юу гэдэг хэрэглэхэд унж барьж явахад эвтэйхэн юм байна гэдэг ч юм уу тийм ээ. За тэгээд тэр машинаа одоо ингээд хэлэр бол ингээд тэр тухайн машиныхаа тухай ойлголтыг авчирсан. Хоёрдугаарт нь тэр машиныг худалдаад авчнаа гэдэг маань өөрөөр хэлбэл өөр юм болгочихж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл одоо тэр машин авчираад гараашнда тавьчихж байгаа гэсэн. Гараашнда хийчихэж байгаа гэсэн. Гуравдугаарт нь яах вэ? Тэр машиныг яах гэж авч байгаа? Мэдээж хэрэглэх гэж, мэдээж унах гэж, мэдээж одоо хөлд үржлэх гэж авч байгаа шүү дээ. За тэгвэл одоо бид нар шинж олооч байлаа гэхэд тэр авсан машинаа одоо ингээд бариад одоо ингээд сандарч твтэл одоо чичрээ салганаал унаал явж байгаад сайн жолооч болдог. Тэр машиныг маш сайн барьдаг. Яг энүүтэй адилхан. Англи хэлийг сурахын тулд эхлээд ойлгочих. Тухайн зүйлээ, тухайн дүрмээ. Хоёрдугаарт нь ойлгосон зүйлээ өөр юм болго. Өөрөөр хэлбэл машинаа тэр авчраад гараашнда тавьчихна. Тэр бол чиний машин болчихоо. Тэгвэл тэр англи хэлээ ойлгох хэрэгтэй. Биш ээ. Өөр юм болох хэрэгтэй. Өөр юм болох хэрэгтэй гэдэг маань тэр үзэж байгаа зүйлээ л ерөөсөө
би одоо энийг хэрэглэвэл хэрэглээ нь би одоо яг яаж хэрэглэх юм бэ гэдэг энэ зүйлэл маш сайн мэдээд авах хэрэгтэй. За 3 дугаарт нь одоо нөгөө англи хэлээ өөрийн болгочихсон шүү дээ. Өөрөлдөл одоо тухайн англи хэлийг олон нэг өгүүлбэрийг олон дахин хэлсээр хагаад тэгээд одоо тэр өгүүлбэрийг амандаа хөвшүүлчлээ. Гадаад хүмүүний өмнө ч одоо зөв бүтцтэйгээр зөв одоо ярих буюу бичих ийм чадвар суучлаа. За тэгвэл 3 дугаарт нь яах ёстой юм бэ гэвэл тэр өөрийн болгосон англи хэлээ хэрэгтэй цагт нь хэрэгтэй хүнийх нь өмнө хэрэгтэй үед нь хэрэглэх ёстой. Гэтэл энийг бол нэлээд их алдагдуулдаг. Өөрөөр хэлбэл одоо миний англи хэл одоо миний цэшин дотор байгаад энэ багшаа яг ярих гэхээр болчихгүй би биччихгүй яах вэ ийх үү? Одоо ерөөсөө би англи хэлтэй ч юм шиг хэлгүй ч юм шиг мэддэг ч юм шиг мэддэггүй ч юм шиг ингээ байгаад ингээ. Тэгвэл би анхаарчныхаа оюутнууд зөвлөхдөө ерөөсөө эхнээсээ эхлүүлээд 3 үндсэн зүйлийг маш сайн хэрэгжүүлчих. Дахин би хэлж шүү. Нэгдүгээрт нь ойлго, хоёрдугаарт нь өөрийн болгох мөн цэжлэх гэсэн. Гуравдугаарт нь хэрэгэл. За тэгвэл одоо би энийг дахиж хэлэхгүйгээр цаашаа хичээл өргөжлүүлээ явчих. Яг энэ аргын дагуу энэ зөвлөгөөний дагуу бүгдээ англи хэлтэй болоорой гэж байна. Уриалж байна. За тэгвэл энэ Were you born in 1982? Were you born in 1982? Та 1982 онд төрсөн үү гэж байна. За тэгвэл оны өмнө энэ гэсэн утгаар хэрэглэнэ. Тэгээд оныг нөгөө 1982 гэсэн 2 салгаж хэлтгээ гэдэг мөрчлөлөөр үзсэн баа. Тэгвэл одоо яах вэ гэхээр та 1982 онд төрсөн үү гэсэн энэ өгүүлбэрийн загварыг мэдээд авцсан. Тэгвэл энийг амдаа олон дахин хэлээд зөвхөн оноо хэлж сольж шүү дээ. Та 1983 онд төрсөн мө, 1984 онд төрсөн мө, 1985 онд төрсөн мө тийм ээ. Were you born in 1982? Were you born in 1984? Were you born in 1992? Гэл ингээл ингүүт нь одоо энэ гэсэн утгаар үгтэйгээ нөгөө оныг 2 салгаж хэлдэг юм гэдэг энэ бүх зүйлтэйгээ таны одоо тэр ойлголтод ороод тэгээд одоо энэ юу чин аманд чин хөвшөө зэтгүүд чин суучнаа гэсэн үг байхгүй. За цаашаалаа. Is it your pen гэсэн юм уу? За энийг бол хүмүүс их буруу ярьдаг. It is your pen гэх юм ба асуултанд тэмдэг тавьчихдаг. Тэгвэл эн чинь энэ таны үзэг биш. Энэ таны үзэг үзгүй гэсэн асуулт хэлбэр биш болоод it is your pen буюу энэ бол таны үзэг болчихж байгаа байхгүй. Тэгвэл энэ чинь нөгөө ерөнхий асуулт шүү дээ. Ерөнхий асуулт маань туслах хэлбэр эхэлдэг. Туслах хэлбэр эхэлдэг учраас энэ бол ерөнхий асуулт гэж ойлгогдоод байгаа. Is it your pen? Энэ таны үзэг үү? Тэгвэл одоо энэ өгүүлбэрийн загвар мэдэж аваад энэ pen гэсэн үгээс хэлчих хэрэгтэй. Энэ таны үзэг юм уу? Энэ таны кофе юм уу? Энэ таны хоол юм уу? Энэ таны сандал юм уу? Энэ таны ширээ юм уу? Энэ таны ном юм уу? Гэт одоо нөгөө маш чанга тод хурдан англи монголоор хэлээд авах юм бол энэ англи хэл гэдэг юм чинь өөр юм болчихно гэсэн үг. Жишээлбэл is it your pen? Энэ таны үзэг үү? Is it your book? Энэ таны ном уу? Is it your car? Энэ таны машин юм уу? Is it your dog? Энэ таны нохой юм уу? Ингээд олон дахин хэлээд байна. Дахин эхлэхэд энийг юусоо хийж өгдөггүй. Нөгөө амаа хөтлөж өгдөггүй. Нүдэрээ хараад гараараа бичих гэдэг юм. Тэгээд дараа нь одоо англи хэлч яасан хэцүү юм бэ гэдэг ингээд гэдэг. Тийм учраас нэг үйлрийг өөрийн болгохын тулд 60 дунджаар 60 удаа хэлээрэй гэдэг. Сайн анхаарал таваарай. Ийм. За дараач хэлбэр. Whose pen is it? За энэ өгүүлбэрийн загвар орчиж байна. Нөгөө төбийг нь ч одоо цаг орчиж байна. За орчуулвал энэ хэний үзэг вэ гэж. Тэгвэл энэ хэний үзэг вэ гэдэг чинь бас л амьдрал дээр одоо гарах, амьдрал дээр одоо байнга хэрэглэгдэх юм уу өгүүлбэрийн загвар шүү дээ. Тэгвэл pen гэдэгс олчих واخгүй. Энэ хэний үзэг вэ гэдэг. Энэ хэний кофе вэ? Өөрөлдөл pen гэдгийг кофегаар шилж болно. Whose coffee is it? Ийм амархан өгүүлбэрийг бичиж чаддаггүй. Ийм амархан өгүүлбэрийг хэрэглэж чаддаггүй. Ийм амархан өгүүлбэрийг буруу зуруу бодлоод төөрөөд өгүүлбэр өгсөн байрлалын солиод ингээд андуураад эндүүрээд ингээд явчихдаг. Тэгвэл энэ өгүүлбэрийн загвараа өөрийн болгож авахын тулд бас л нэг хэлэх хэрэгтэй. За энэ юу хэлчлээ гэж. За тэгвэл энэ it is hers буюу товчлоод it's hers гэсэн үг байна. Орчуулбал энэ бол тэр эмэгтэйгийн гэж байгаа. Би танаас анхны хичээл дээр нөгөө эгэх ба хүч нэмэгдүүлэх төлөөний үг гэж заасан байна. За энэ одоо тэр эгэх ба хүч нэмэгдүүлэх төлөөний үгээл орлуулад хийчих болно гэсэн үг. Энэ минийх, энэ бол минийх. It's mine. Энэ чинийх. It's yours. Энэ тэр эрэгтэйгийнх. It's hers.
Энэ тэр эмэгтэйг it's his. Энэ тэр эмэгтэйг энэ тэр эмэгтэйг бол it's hers. Энэ манайх it's ours. Энэ та нарын it's yours. Ингээд л англи хэлтэй болчихж байгаа гэсэн үг байхгүй хүмүүс. Яг энэ аргачлалын дагуу яг одоо энэ өөрөө ингэж ойлгоод тэгээ өгүүлбэр дотор байгаа үгээ солиод тэгээд олон удаа хэлээд тэгээд одоо амандаа хөвшүүлээд сэтгүүдээ суулгаад явах юм бол та нар энэ амархан өгүүлбэрийг дараа нь хожмын нэг өдөр алдахгүй гэсэн үг. Хожмын нэг өдөр одоо гадаад хүний өмнө буруу хэлээд одоо тэр хүнийгээ ч өгөөдөлд орлоод өөрийнхөө ч өгөөдөлд орлоод ийм юм гарахгүй гэсэн үг. Тэгэхээр эхнээсээ эхлүүлээд зөв аргачлалаар зөвөр англи хэлийг сураад тэр сурсан англи хэлээ хэрэгжүүлэх нь чухал шүү. Хэрэглэх нь чухал шүү гэдгийг багш нь дахин хэлж байна. За дараач өгүүлбэр. My daughter will be a dancer. За энэ өгүүлбэрийг орчуулбал миний охин бүжигчин болно гэж. Нөгөө багшийн заасан төбийг ирээдүйд цаг орчиж байна. Одоо юу гэдэг миний охин одоо 4 жилийн дараа бүжигчин болно. Эсвэл одоо 4 сарын дараа бүжигчин болно гэвэл нь will be буюу төбийг ирээдүйд цаг ороод ирж байгаа. Энэ дээр бүгд анхаараа. Тэгвэл энийг бас олон янзаар хэлж болно. Зүгээр одоо энэ бүжигчин гэдгийг солиод миний охин одоо дуучин болно, эмч болно, инженер болно, хуульч болно гэдэг одоо ингээд англиар энэ dance гэдгийг солиод чанга хэлээд ингээд хийж болно. Бүр одоо өшөө илүү ингэж ажиллая. Өшөө одоо өөр янзаар одоо өгүүлбэрүүдэд хувиргаа явуул энэ will be гэдгээ одоо өнгөрсөн ирээдүйд цагаар сольж болно шүү дээ. Жишээлбэл одоо миний охин бүжигчин. Төбийг одоо цаг эхлэе. My daughter is a dancer. Төбийг одоо цаг ороод ирж байна. Is. Яа тэгвэл she учраас. За тэгвэл төбийг өнгөрсөн цагаар хэлж үзье. My daughter was a dancer. Орчуулбал миний охин бүжигчин байсан. Төбий дээр багш та нарт нөгөө төбий маань одоо цаг өнгөрсөн цаг ирээдүйд цагаар хувирдаг. Одоо цагаараа хувирахтаа одоо ийм хэлбэртэй болдог. Өнгөрсөн цагаар хувирахтаа ийм хэлбэртэй болдог. Ирээдүйд цагаар хувирахтаа ийм хэлбэртэй болдгоо гэж заажсан. Энэ хичээл бас эргээд нэг хараараа. Тэгээд энэ хичээл одоо заацсан хичээл учраас багш нь давтлага хичээлээр одоо ингээд яриад зөвлөгөөтэйгээ хамт явж байгаа гэдэг бүгдээр сайн хараад аваараа. Зүгээр доотойгоо сольж болно шүү дээ. Миний хүү одоо эмч болно. My son will be a dancer. Одоо бүжигчин болно. Миний ах одоо бүжигчин болно. Гэвэл my brother will be маш олон хувилбарууд байж болно. Маш олон одоо янзаар сольж болно. Маш олон удаар одоо олон аргаар сэтгэж болно. Тэгээд энэ өгүүлбэрийг л хамгийн гол нь өөрийн болгож авах л та бүхэнд хамгийн чухал. Өөрийн болгож авахдаа амандаа хөвшүүлэх хэрэгтэй. Нүдэрээ хараад гараар биччихдэг. Тэгээд тэрийг англи хэл сурч байгаа ойлгоод байдаг. Үгүй. Бид нар хэл сурч байгаа. Бид нар англи хэлийг сурч байгаа. Тийм учраас наад амаа хөтлөгдөг. Амаараа яриад өг. Амаараа хэлээд өг. Амаараа орилоод өг. Сэтгэл зүтгэлээ зориулоод өг. Тэгвэл та англи хэлтэй болно гэсэн. За цаашаалаа. Дараач өгүүлбэр. Are you an economist? Орчуулбал та эдийн засагч юм уу гэж. Мэргэжил заасан үг юм нь гэсэн юм ялгамж хэрэглэгддэг. Энэ ихшгээр эхэлж байгаа учраас нэ. За одоо гэвч хэрэглэж байгаа нэг үгийг авъя. Та эмч юм уу гэж асуувал are you a doctor? За бас энэ өгүүлбэр хэрэг асуулт байна. Одоо хэн нэгэн хүнээс ямар нэгэн ажлын асуухаар болвол are you an economist? Are you a doctor? Are you a dancer? Одоо are you an engineer? Ингээд хэлээд байна. Хэр их олон удаа хэлнэ, хэр их олон удаа тэр хэлсэн өгүүлбэрийг орчуулна. Тэр төвнөг чинь дагаад дүрм чинь өөр юм болно. Яриа чинь цэгцэрнэ. Амны хайрцагч нь одоо англи амны хайрцагтай болно. Англи сэтгүүтэй болно. Ийм зөвлөгөөнүүд одоо багш нь өгч байна да. За цаашаалаа. No, I'm not a doctor. За энэ бол үгүй би эмч биш. Энэ дээр болохоор гэвч хэрэглэж авч бас Ихшгээр одоо мэргэжил заасан үг юм дандаа гэсэн аштаг хэрэглэнэ. Тэгэхээр энэ дээр дахиад хараад аваараа. Гэвч хэрэглэж байгаа учраас байна. Харин энүүн дээр ихшгээр хэрэглэж байгаа учраас гэсэн юм ялгамж байгаа. Энийг одоо ингээд дүрмтэй нь хамт өөрийн болгол авчих хэрэгтэй. Яриан дээр бол одоо би эмч бишээ гэдэг ингэж хэлнэ. Одоо ярианы англи хэл эмч нь би өөрөөр хэлнэ гэсэн юм ойлголт байхгүй. Өөрөөр хэлбэл дүрм маань яриатай ингэж холбогдож байна гэдэг ойлголт авчих. За тэгвэл цаашаалаа. Энийг уншъя. How many brothers do you have? Орчуулбал та хэдэн ахтай вэ? За энэ болохоор нөгөө сүүлд заасан хичээлүүдийн to have гэсэн үйл үгийн тухай
жишээ гарч ирж байна. За тэгвэл одоо энэ хараа. Ах гэдгийг соличих шүү дээ. Та хэдэн эгчтэй вэ? Та хэдэн ахтай вэ? Та хэдэн дүүтэй вэ? Та хэдэн найзтай вэ? Та хэдэн шавьтай вэ? За тэгвэл одоо энийг солиод бичээд байна. Солиод хэлээд байна. How many brothers do you have? Та хэдэн ахтай? How many sisters do you have? Та хэдэн эгчтэй? How many students do you have? Та хэдэн одоо шавьтай, оюутантай тийм үү? How many friends do you have? За гадаад хүнээс одоо яг би одоо гадаад хүний өмнө сууж байна, зогсож байна. Одоо би гадаад хүнээс яг ингэж асуувал би ингэж асуух юм гэж бодвол тэр одоо төсөөлөлтөөгөө зүг ингээд цэжлээл энийг өөр юм болгоод авчихна. Тэгээд дараа нь гадаад хүн өмнө очиод яг ийм өгүүлбэрийн загварыг ингэж асуух юм гэж ингээд ойлгочих болно. За энэ одоо цаг учраас дүү гэдэг хэрэглээд байгаа. Мэдээж одоо та хэдэн ахтай байсан бэ гэвэл did you have гэж ингэж асууж болно. За цааш явлаа. Дараач өгүүлбэр. How old is your grandfather? Яагаад is орчваа гэж асуужсан. Яагаад гэдэг нь энэтэй холбоотой шүү дээ. Grandfather. Grandfather гэдэг биеийн төлөө нөрөө шийдвэрлэл he болж байгаа. He маань is-тэй зогцсноо гэдэг чинь заасан ба. За тэгвэл одоо энэ өгүүлбэрийг ингээд нөгөө хэлзүүн дүрмтэй өгүүлбэрийн загвартай ингээд ойлгоод авсан тохиолдолд хоёр дахь зүйл бидний хийх хоёр дахь зүйл маань энэ өгүүлбэрийг өөрөө болох хэрэгтэй. Тэгэхээр яах вэ? Мэдээж өвөөгөө салчих шүү дээ. Танаа эмээ чинь хэдэн настай? Танаа багш чинь хэдэн настай? Танаа охин чинь хэдэн настай? Тэгээд одоо олоодаа хэлээд хамбал how old is your grandmother? How old is your grandson? How old is your teacher? How old is your friend? Гэл ингээд олон дахин хэлээч болно. Энэ гол нь is гэдэг бас анхаарал тавих хэрэгтэй. Өөрөөр хэлбэл одоо дүрмчин ч явж байна, яриачин ч явж байна, ойлголцчин ч явж байна, хэрэглээчин ч явж байна. Энэ дотор одоо бүх юм орж. Гэтэл одоо энэ өгүүлбэрийг одоо тэгээд заагаад, тайлбарлаад дуусны дараа ч одоо дахиад алдаад байдаг. Энэ маань юу харуулж байгаа юм гэхээр та нөгөө хамаа хөтлөхгүй байна, хэлж өгөхгүй байна, олон удаа ажиллахгүй байна, нэг өгүүлбэрийг 60 удаа хэлэхгүй байна. Зүгээр ойлгоод орхичиход байна. Ойлгоод орхичвол бид нар англи хэлтэй болчихдоггүй. Цаашаалаа. Энэ уншаарай. Is her birthday on the 2nd of January. За энэ өгүүлбэр бас гарч ирсэн өгүүлбэр. Орчуулвал тэр эмэгтэйгийн төрсөн өдөр 1 сарын 2-нд юм уу гэж байгаа байхгүй. За тэгвэл энэ дэр алддаг, будилдаг тэр тохиолдлуудыг юу багш нь тайлбарлах чинь бас энэ дэр бас нэлээд олон асуулт ирсэн байгаа. Тэр эмэгтэйгийн гэдгийг нөгөө she's гэж хэлээд байна. She's, she is гэдгийн товчлон одоо she's шүү дээ. Тэгвэл тэр she's гэдэг үг маань тэр эмэгтэйгийн гэсэн үг биш шүү дээ. Тэр эмэгтэй бол гэж байна. За тэгвэл she гэдэг чинь тэр эмэгтэйгийн гэвэл her. Энэ дээр одоо маш их алдчих байна. Маш их асуулт ирж байна. За тэр эмэгтэйгийн төрсөн өдөр гэвэл her birthday. Тэгвэл эхлээд та бүхэн тэр эмэгтэйгийн гэдэг энийг ойлгоод авчна. Тэр эмэгтэйгийн нэр гэвэл her name. Тэр эмэгтэйгийн нөхөр гэвэл her husband. Тэр эмэгтэйгийн хүү гэвэл her son. Ингээд амдаа хөвшүүлж. Нэгдүгээрт нь. Хоёрдугаарт нь энэ үйлбэр дээр юуг анхаарах хэрэгтэй юм гэхээр сарыг өдөртөө нь хамт хэлж байна. Сарыг өдөртөө нь хамт хэлж байгаа тохиолдолд on гэсэн үг төрөйг заавал хэрэгэлдэг. Заавалж. Сарыг дангаар нь хэлж байгаа тохиолдолд одоо энэ өдөр нь байхгүй тохиолдолд энэ гэсэн үг төрөйг хэрэглэнэ гэдэг өмнөх хичээлээр бас заасан байгаа. За 3 дахь зүйл нь англиар одоо сарыг өдөртөө хэлэх тохиолдолд заавалж this тавар хэлдэг. Одоо манай монголчууд болохоор бид нар монгол хэлнээр болохоор this тавар биш үндсэн тавар хэлдэг шүү дээ. 1 сарын 2 ингэж хэлдэг. Тэгвэл англи хэлнээр болохоор 2 дугаар гэдэг ашигладаг. Өөрөөр хэлбэл this tag ашигладаг. This tag одоо юугаар бичиж байгаа тохиолдолд цифрээр бичиж байгаа тохиолдолд сүүлчийн 2 үсгийг нь баруун дээд талд нь тавьж өгдөг. Тэгвэл second 2 дугаар гэдэг үг маань end гэр төгсөж байгаа учраас ингэж чинь. Гэтэл нөгөө бүх юун дээр this tag-аар t хийчих тавих гэдэг. Энэ бас нэлээд их түгээмэл алдаануудын нэг. За тэгээд асууж штэ. Ерөнхий асуулт байна. Тэр эмэгтэйгийн төрсөн өдөр нь 1 сарын 2-нд болдог юм уу гэж учраас мэдээж нөгөө төв эрхэлж байгаа. За тэгэд энэ өгүүлбэрийг өгсөн тайлбарлаад өгчлөө. Энэ өгүүлбэрийг одоо ийм загвараар хэлдэг юм байна, хэрэгэлдэг юм байна, бичдэг юм байна, ярьдаг юм байна, асуудаг юм байна гэдэг мэдээд авсан тохиолдолд та одоо энэ өгүүлбэрийг яаж одоо өөр юм болох вэ гэдэг чинь таны өөрөө л асуудал юм байна. Өөрөөр хэлбэл үгийг нь та солино. Одоо тэгээд энэ хараа 1 сарын 2-нд болдог юм уу, 2 сарын 2-нд болдог юм уу? Энэ January гэдэг одоо 12 сараар хэлчих болно шүү дээ. За мөн
Энийг бас нөгөө 31 хүртэл хэлчих болно. Одоо 1 сарын 1-нд болдог юм, 1 сарын 2-нд болдог юм, 1 сарын 3-нд болдог юм уу, 1 сарын 4-нд болдог юм уу гэдэг нь. За тэгээд энийг одоо нөгөө хөө гэдэг тэр эрэгтэйгийн гэдгээр хэлж болно. Тэр эрэгтэйгийн төрсөн өдөр эсвэл одоо танаа хүүгийн төрсөн өдөр нөгөө одоо энэ хараад is your son's birthday гэж орж ирээд байж болно. Яаж та өөрөө ажилламаар байна? Яаж одоо өөрийн болгомоор энүүн дээр та хамгийн гол нь сэтгэлээ гаргах хэрэгтэй, анхаарлаа төвлөрүүлэх хэрэгтэй, хариуцлагатай байх хэрэгтэй. Тэгээд нөгөө үгнүүдийг оруулаад ингээд энэ өгүүлбэрийг өөрийн болгохын тулд би одоо аль үгийг солиод зөв болох вэ? Яаж одоо би энэ өгүүлбэрийг өөрийн болох вэ? Өөрөөр хэлбэл одоо нөгөө сүүлийн үед үгийн хойноос биш, дан үгийн хойноос биш, өгүүлбэрийн хойноос үүсэлдэг болсон шүү дээ. Тэгэхээр одоо нөгөө өгүүлбэрийн санд өөрийнхөө өгүүлбэрийн хэрэгцээнд нэг ийм өгүүлбэрийг та өөрийн болгоод авцсан гэсэн үг. Нөгөө туслын хураавал далаа болно гэдэг шиг. Өгүүлбэрээр нь өөрийн болгоод цэжлээл өгүүлбэрээр нь одоо амандаа хөвшүүлээ сэтгүүдээ суугаад яваад их юм бол та нэг л өдөр англиар ярьдаг, англиар сэтгэдэг ийм хүн болно гэсэн. За цаашаалаа. Was that a cat? Одоо энэ бол юу гэж байгаа юм бэ? Орчуулбал тэр муур байсан уу гэсэн үг. Инхээр одоо толгой хэрэгчлээ багшаа гэдэг байгаа. Энд чинь яг толгой ирэх хэрэгтэй байлаа. Энд чинь нөгөө төбийг өнгөрсөн цаг шүү дээ. Яагаад байсан уу гэж орчуулаад байгаа юм асуудаг. Энд чинь was гэдэг чинь өөрөө байсан гэж орчуулагдсан шүү дээ. Was woman монгол хэлнээ байсан гэж орчуулагдана гэж заажсан. Энэ. За тэгвэл одоо тэр муур мөн үү? Тэр муур уу гэж асууя. Тэгвэл is гэж орж ирнэ. Яагаад is орж байгаа юм бэ? Төбийг ч одоо цаг is шүү дээ. Is that a cat? Тэр муур мөн үү? Тэр муур мөн үү гэж асууад байна. За тэгвэл тэр муур байсан уу гэвэл was that a cat? Is was хоёр маань байраас илгээд төбийг одоо цаг төбийг өнгөрсөн цагийн утгыг гаргаж ирж байгаа. За цаашаа. За нэг хоёр өгүүлбэр рүү орчиж байна. What are you proud of? What are you proud of? Орчуулбал та юугаар бахархдаг вэ? Proud of гэсэн хоёр үг маань нийлээд бахархах гэсэн юм утгыг илэрхийлж байна. За тэгвэл одоо хүнээс та юугаар бахархдаг вэ гэвэл ингэж сууч. Өөрөөр асуухгүй. Өөрөөр л бахархлыг асууж байна шүү дээ. What are you proud of? Энийг зүгээр ингэж хэлж. За тэгэхээр одоо энийг яг солиё гэвэл нь юу гэж сольж болно? Одоо та юугаар бахархдаг, чи юугаар бахархдаг, та нар юугаар бахархдаг, тэд нар юугаар бахархдаг, бид нар юугаар бахархдаг. За мөн proud of-ыг сольж болно шүү дээ. Одоо жишээлбэл юу гэдэг вэ? Та юунаас айдаг вэ? Тийм ээ? What are you afraid of? Та юу сонирхдаг вэ? What are you interested in? За ийм одоо төбөд хэрэглэдэг гэдэг үгнүүдэд энэ үгнүүдээр сольж болно. За цаашаалаа. I am гэдэг төвчлөл I am байна. I am proud of my country. За ийм гоё хэлбэр. I am proud of my country гэдэг маань би эх орноороо бахархдаг гэсэн үг. Би эх орноороо бахархдаг. За тэгвэл одоо та өөрийнхөө бахархлыг маш олон янзаар хэлж болох юм шүү дээ. I am proud of myself. Би өөрөөр бахархдаг. I am proud of my friends. Би найзуудаараа бахархдаг. I am proud of my mom. Би ээжээрээ бахархдаг. I am proud of my self. Би өөрөөрөө бахархдаг гэдэг ч юм уу тийм ээ. За цаашаа. I was afraid of a dog when I was a child. I was afraid of a dog when I was a child. Би баг байхдаа нохойноос айдаг байсан. Afraid of гэдэг үг маань айх гэсэн утгаар илэрхийлж байна. За тэгээд энэ чинь төбийг өнгөрсөн цаг учраас was гэдэг үг орчиж байна. За тэгвэл одоо энэ үгдлийг өөр юм болгохын тулд яах вэ гэхээр нохоо өсөлж шүү дээ. Би баг байхдаа муурнаас айдаг байсан. Би баг байхдаа хаалцнаас айдаг байсан. Би баг байхдаа тэмээнээс айдаг байсан. Юу гэдэг та юураас айдаг байсан. Тэрийг одоо ингээл яваад тах юм бол энэ өгүүлбэрийг одоо энэ зөвхөн нохоо гэдэг нь солиод англи монголоор хэлээд яваад тах юм бол энэ өгүүлбэрч өөр юм болж байна. Таны цэцгүүс чинь суучна гэсэн үг. За цаашаа. Энд дээр нэг юм өөрмөц өгүүлбэр байна. Which one's mine? Өөрөлдөл дэлгэрүүлжлвэл which one is mine? Энэ бол to be болоо явчлаа. To be шүү дээ. Орчуулбал аль нь минийх вэ гэж байна. Аль нь. Тэгвэл энэ one гэсэн үг маань одоо яг ямар утгыг илэрхийлээд байгаа юм бэ гэхээр Монгол хэлээр юу ч хичээлээд байгаа юм бэ гэхээр ингэж хичээлж байгаа байхгүй.
Энэ зүйлийг тэмдэг. Аль нь энэ. За ингээд ойлгоод авчлаа. Ерөөсөө юм амархан. За тэгвэл одоо энийг өөр юм болгох гэдэг. Олон өгүүлбэрээр солих гэдэг. Аль нь минийх вэ? Which one's mine? Аль нь чинийх юм? Which one's yours? Аль нь тэр эрэгтэйгийнх юм бэ? Which one's his? Аль нь тэр эмэгтэйгийнх юм бэ? Which one's hers? Аль нь манайх юм бэ? Which one's ours? За тэгвэл энэ өгүүлбэрийг харъя. That one's yours гэж байна. That гэдэг нь тэр гэсэн үг. One is. Одоо нэг one гэдэг багш сая энэ гэж хэлсэн шүү дээ тийм үү? Тэгвэл тэр нь гэвэл that one гэж байна. Тэгвэл энэ нь гэвэл үүсэлгээ. This one. Энэ нь чинийх гэж хэлвэл this one's yours. Тэгвэл хар өнгөтэй нь одоо чинийхээ гэж хэлвэл black one's yours. За тэгвэл танаа нөхөрч одоо аль нь юм бэ? Тэр олон залуучуудын тэр өндөр нь миний нөхөр гэж хэлье. Тэгвэл tall one's my husband. Тийм ээ. За тэгвэл одоо жижиг нь гэж хэлье. Small ones. Улаан нь гэж хэлье. Red ones. Ерөөс ингэж ойлгочих. За цаашаалаа. Энэ дээр бас нэг өвөрмөс үлрэн. I had a horse гэж. I had a horse гэдэг монгол хэлний орчуулбал би морьтой байсан. Өөрөөр хэлбэл одоо урд нь надад морь байсан. Одоо би тэр морийг зарцсан ч гэх юм уу эсвэл одоо надад одоо морь байхгүй. Харин урд нь би морьтой байсан гэжлвэл had. Нөгөө хайсан өнгөрсөн цаг чинь had орчиж байгаа. За. Уншаарай. Do you have a car? Та машинтай юу? Танд машин байдаг юм? За энэ нөгөө have дээр орчиж ирсэн жишээ байна. Одоо car-аас хэлнэ шүү дээ. Та одоо машинтай юу, нохотой юу, байртай юу, мөнгөтэй юу, найзтай юу одоо юу гэдгийг энэ бүхнийг хэлж болно. Энэ. За, car-аас хэлчихнэ шүү дээ. Энэ бол юм амархан. За энэ дээр бас нэг анхаарах жишээ гарчиж байна. What was Germany like? Орчуулбал Герман ямар хуу байсан бэ гэж байгаа. Өөрөөр хэлбэл одоо Герман яваад ирсэн хүнээс ийм асуулт сууж болох юм шүү дээ. Герман ямар хуу байсан бэ? Одоо чам таалагдсан уу? Ямар байсан? Германы сонин яриач гэсэн юм утгаар. За тэгвэл одоо энэ Германаас хэлж шүү дээ. Америк яваад ирсэн хүнээс юу гэж сууж болох вэ? What was America like? Америк ямар хуу байсан бэ? За Солонгос яваад ирсэн хүнээс What was Korea like? За тэгвэл одоо зүгээр хөвсгөл яваад ирсэн хүнээс сууж болно. Одоо магадгүй гадаа жуулчнаас манай хөвсгөлийг үзээд ирсэн одоо гадаадын нэг жуулчин таны өмнө зогсож байна гэж бодох хэрэгтэй. Тэгээд одоо хөвсгөл ер нь ямар хөө байсан бэ? What was хөвсгөл like? За тэгвэл энэ өнгөрсөн цагийг одоо цаг болж байна. Одоо бид нар Германд очсон байна гэж бодъё. Нэг Германы нэг хүн одоо манай одоо Герман улс ямар хөө байна вэ гэсэн. Тэгвэл what is Germany like? Герман ямар хөө байна вэ? Одоо цаг дээр асуувал is гэж хэлэх юм байна. Өнгөрсөн цаг дээр асуувал was гэж. What is Germany like? Герман ямар хөө байна? What was Germany like? Герман ямар хөө байсан бэ? За тэгээ одоо бид нар нөгөө юу яадаг шүү дээ. Одоо ингээл нөгөө халуун орн руу очдог. Тэгээ одоо аялдаг, амардаг. Одоо тэгвэл одоо юу гэдгийг тэр орн ч одоо яг ямар хөө байсан бэ гэсэн. What was Germany like? Одоо цаг агаар нь ямар хөө байсан бэ? What was the weather like? Зочд буудал нь ямар хөө байсан бэ? Хүмүүс нь ямар хөө байсан бэ? Дэлгүүр нь ямар хөө байсан бэ? Одоо үйлчлэгээ нь ямар хөө байсан бэ гэж асуувал одоо ийм гоё асуултыг хэрэглэж болох нэ. Хамгийн гол нь энэ асуултыг одоо сурч ав, ойлгож ав, дээр нь энэ асуултыг өөр юм болгоод хэрэглэж сурах хэрэгтэй гэдгийг дахин хэлж байна да. Цаашаа явлаа. Where were you at 5 o'clock yesterday? Yesterday. Орчуулбал та өчигдөр 5 цагт хаана байсан бэ гэж. Нөгөө төбгийн ч өнгөрсөн цаг ороод ирж байна. Where were you at 5 o'clock yesterday? Та өчигдөр 5 цагт хаана байсан? За тэгвэл энэ өгүүлбэрийг одоо яг энэ өгүүлбэрийн загвараар нь нэлээд урт өгүүлбэр байна. Өөр юм болохын тулд зүгээр энийг эхний ээлжинд энийг сольж. Та өчигдөр 6 цагт хаана байсан бэ гэдэг англи монголоор хэлээ. Та өчигдөр 7 цагт хаана байсан бэ бас англи монголоор. Where were you at 9 o'clock yesterday? Та өчигдөр 9 цагт хаана байсан? Where were you at 10 o'clock yesterday? Та өчигдөр 10 цагт хаана байсан бэ? Where were you? Энэ одоо нэг амны чин хайрцаг яаж одоо өөрчлөгдөж байгаа, ямар хөө байрлалд орж байгаа гэдгийг сайн анхаар. Хоёрдугаарт нь одоо та англиар чанга хэлж байгаа учраас таны одоо дуудлагч нь ямар байна, дуу хоолойч нь танд ямар хөө мэдрэмж төрж байгааг бас мэдрээрэй.
гуравдугаарт нь энэ хэлж байгаа өгүүлбэрийг чинь чихчэн сонсож байгаа хэвээр. За тэгээд одоо тэр чихэнд чинь танд өөрт чинь бас ингээд наалдж авах хэвээр. Тэгэхээр нөгөө гадаад хэл сураханд бол 4 мэдрэхүйг ашиглаа гэж багш та нарт зөвлөдөг. Нэгдүгürt нь одоо нүдэрээ хар, хоёрдугаарт нь амаараа хэл, гуравдугаарт нь гараараа бич, дөрөвдүгээрт нь чихээрээ сонс. Энэ 4 мэдрэхүй дөрвөлөд зэрэг явах хэвээр. Гэтэл хүмүүсийг хараад хаад ажиглаад хаад нүдэрээ хараад гараар авуулаа бичдэг. Тэгэл болоо. Тэгээд дараа нь дахиад одоо тэр хуулж бичсэн дэвтэр ном одоо юу гэдгийг тэрийг харангуйтаа ойлгочихж байгаа. Энэ өгүүлбэрч та өчтөр 5 хаана байсан бэ? Тэгэн гутаа би англи хэлэнд одоо мундаг юм. Би англи хэлийг одоо мундаг сураад байгаа юм гэж ойлгоод. Энэ бол төөр хүртэл. Энэ бол буруу ойлголт. Та гадаад хүний өмнө очиод яг энэ заасан хэмжээндээ, сурсан хэмжээндээ энэ сурсан англи хэлээр та энэ асуултыг зөв асууж чадчихвэл нь тэр гадаад хүнтэй ойлголцчихвэл нь та англи хэлтэй хүн гэж өөрийгөө тооцох хэрэгтэй. Тэгвэл одоо гадаад хүн өмнө очиод юу вэ өчигдөр 5 таан байсан байвал юу ч хэлдэггүй нүдэ эргэлдүүлээд гараа хөдлөө цосоод байвал та англи хэл сурч байгаа хүн биш. Англи хэлтэй хүн биш. Санал бодлоо англиар илэрхийлж байгаа тэр хүн биш. Ингээд ойлгож байна. За цаашаалаа. Is she Michelle? Тэр эмэгтэй Мишель үү? За тэгвэл одоо тэр эмэгтэй Сьюзен үү, тэр эмэгтэй Болормаа юу, тэр эмэгтэй таны ээж чинь үү гэж одоо ингээд солиодож болно. Өөрөөр хэлбэл энэ ерөнхий асуулт. Ерөнхий асуулт учраас she is Michelle гэж хэлдэг. Тэгвэл тэр she is Michelle гэвэл тэр эмэгтэй бол Michelle гэсэн юм батлага хэлбэр дээр байгаа өгүүлбэр гараад ирж байгаа байхгүй юу? За энэ дэр Were you in Japan 2 years ago? Та 2 жилийн өмнө Японд байсан уу гэж асууж байна. Яагаад байсан уу гэж асууж байгаа юм тэр өвөөтэй холбоотой. Хүмүүс энэ дэр энэ өвөөд чинь юу вэ гэдэг ингээд асуужсэн юм юун дээр орж ирсэн. Тэр чатаар маш их асуулт ирсэн байгаа. Яг энэ асуултны юу орж ирсэн. Энийг нөгөө та 2 жилийн өмнө Японд байна уу гэдгийг яаж мэдээд байгаа байсан уу гэдэг нь тэр үг чинь одоо хаана байгаа юм гэдэг байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ өвөө шүү дээ. Өвөө. А та Японд байна уу гэж асуувал are you in Japan гэсэн. Төбийг чи одоо цаг шүү дээ. Are you in Japan? Та Японд байна уу? Та Японд байсан уу гэвэл were you in Japan? Нөгөө төбийн одоо цагийн aim is чинь өнгөрсөн цаг руу was болж хүрээд яагаад was авахгүй байгаа юм гэхээр юутай холбоотой шүү дээ. Юу маань өвөөтэй хэрэглэдэг учраас. Тэгвэл ирээдүйн цаг дээр асууя. Та Японд байх уу? Та одоо 2 жилийн дараа Японд байх юм уу гэвэл will you be нөгөө төбийг ирээдүйс чинь will be шүү дээ. Will you be in Japan after 2 years гэж ингэсэн. Тэгэхээр та нар бас одоо энэ төбийг одоо цаг өнгөрсөн цаг ирээдүйн цаг дээр бас ингээ үйлрээд өгөх гэж болно. Эхний ээлжинд одоо нөгөө ингэж чадахгүй ингэх боломж байхгүй наа бодлоод энэ төөрөөд энэ буруу сурчих гэж магадгүй гэвэл нь амархан юунаас нэхлээд хуурахгүй юу. 2-ыг 3 соличоод 2-ыг 3-аар солиулж шүү дээ. Та одоо 2 жилийн өмнө Японд байсан юм 3 жилийн өмнө Японд байсан юм. Хамгийн гол нь энэ үглэрийг олон удаа хэлж өөр юм болгож яханд бол баталгаатай зөв одоо үгээр энэ өгүүлбэрийг ингээд солиод энэ өгүүлбэрийн загварыг өөр юм болгох хэрэгтэй гэсэн үг. За цаашаа. No, I wasn't in Japan. Үгүй. Би Японд байгаагүй. Байгаагүй үг маань wasn't гэхгүй. Wasn't. Тэр байхгүй байгаагүй гэдэг үгэн дээр толгой иргэдэг гэдэг байгаа байхгүй. Одоо би Японд байхгүй наа. Би одоо юу гэдэг юм? Америкт байна. Гэжлвэл I'm not in Japan гэхгүй. I am not. Энэ ч одоо цаг шүү дээ. Би Японд байгаагүй л өнгөрсөн цаг. I wasn't in Japan. За юм. За цаашаа. When was your brother in London? Танаа ах чинь хизээ? За хараарай. Танаа ах чинь хизээ Лондонд байсан бэ гэж. Танаа ах чинь хизээ Лондонд байсан бэ. За тэгвэл одоо энэ төбийн өнгөрсөн цаг байна. Өгүүлбэрийн бүтцэн маань яг ингэж орж ирэх юм. Тэгвэл одоо энэ өгүүлбэрийн бүтцэн дүрмтэйг ойлгоод авсан тохиолдолд нөгөө өгүүлбэр дотор байгаа үгнүүдээ солиод өөр юм болох хэрэгтэй. Өнөөдрийн хичээлээр багш нь ерөөсөө энийг л сайн ойлгоод өгөөч гэж багш нь та бүхнээс гуйгаад байгаа. Яг одоо энэ өгүүлбэрээ ойлгоод, дүрмээ ойлгоод, тэгээд энэ өгүүлбэр монгол хэлний ингэж орчуулагдсан байна гэдгийг ойлгоод ингээд авсан тохиолдолд бидний хийх хоёр дахь зүйл маань энэ өгүүлбэрийг ерөөсөө автомат тарч гэдэг юм уу? Яг яс өөр юм болгоо цэжлэх хэрэгтэй. Тэгээд дараа нь гадаад хүний өмнө очиод дараа нь одоо хэрэг болох үед дээр when was a brother in London таны амнаас төвгүй, чөлөөтэй бодохгүйгээр, эргэлзэхгүйгээр, тэнэгэлзэхгүйгээр гарч ивэл нь одоо энэ таны нөгөө англи хэлний хэрэглээ гэдэг чинь ингээд гараад ирж байгаа байхгүй. За тэгвэл Лондон гэл одоо юу гэдэг нь хотуудыг ингээд солиод хэлээд ич болно, ахыгаа сольж болно. Та эгч чинь хизээ Лондонд нүсэ, эмээ чинь хизээ Лондонд нүсэ, нөхөр чинь хизээ Лондонд нүсэ. За цаашаалаа.
Is your hobby reading a book? За энэ дээр анхаарах хэрэгтэй юм нэг вэ гэхээр орчуулга эхлээд таны хобби чинь ном унших юм уу? Тэгвэл одоо унших гэдэг үг маань яаж илэрхийлж байгаа юм бэ? Тэр ing-тэй холбоотой. Үйл үгийн ард ing гэсэн нөхцөл залгаад унших, тоглох, биечих, аялах, бүжиглэх гэсэн юм одоо илэрхийлж байгаа. За тэгвэл одоо таны хобби чинь одоо бүжиглэх юм уу гэсэн юм. Is your hobby dancing? Таны хобби ч одоо усан цэлэх юм уу? Is your hobby swimming? Таны хобби ч одоо алхах юм уу? Is your hobby walking? Таны хобби ч одоо зураг үзэх юм уу? Is your hobby watching TV? Watching TV нөгөө ing явуулах. Тэгэхээр энэ үлрэл олон удаа хэлээд гэсэн үг. За цаашаалаа. What were you interested in when you were a child? Та баг байхдаа та баг байхдаа юу сонирхдог байсан бэ гэж байгаа юм. Та баг байхдаа юу сонирхдог байсан? За тэгвэл одоо нэг шиг хэлбэр байна. Хавсарсны хэлбэр байна. Та баг байхдаа юу сонирхдог байсан бэ? За тэгвэл одоо энэ дээр одоо нэг юугаас хэлж болно? Interested in, proud of, afraid of, та баг байхдаа юугаар барахдаг байсан, юунаас айдаг байсан, юуг одоо сонирхдог байсан гэдэг ч юм уу тийм ээ. За энэ үйл хийснийг бас хэлж болно. Тэгээд одоо энэ өгүүлбэрийг л олон удаа хэлээд авах хэрэгтэй. Хичнээн олон удаа хэлнэ, хичнээн олон удаа одоо амандаа хөвшүүлэхийг дасгал хийн, тэдэж нэгээр одоо энэ өгүүлбэр таних болно гэсэн үг. Тэгэхгүй одоо зүгээр яг ингэдэг юм байна. Ингэж орчуулдаг юм нэгэл ингэж л орчих юм бол энэ өгүүлбэр одоо хичнээн ч хүн заагаад хичнээн ч одоо сураад байна өөр юм болох боломжгүй гэсэн үг. За шалаа. Энэ их гоё өгүүлбэр орчиж байна. Та бүхэн одоо гадаад явхад бас нэлээд их хэрэг болдог. Уншээ. Is there a hospital near here? Орчуулбал энэ өгүүлбэрийн онцлог нь хойноос орчуулдаг. Хараараа. Энд ойрхон зочид буудал бий юу? Ингэж одоо нөгөө дээрээс дээр хэллэг дээр заажсан ийм хэллэг байна. За тэгвэл одоо бид нар нөгөө зочид буудлаас хэлж шүү дээ. Биш ээ, эмнэлэг. Энд ойрхон эмнэлэг бий юу гэж байна. За тэгвэл одоо энд ойрхон зочид буудал бий юу гэжсэн бол is there a hotel near here? Энд ойрхон одоо автобусны буудал бий юу? Одоо энд ойрхон кинотеатр бий юу? Эсвэл одоо энд ойрхон одоо метро бий юу гэдэг ч юм уу тийм ээ. Ингэж суулна одоо. Энийгээ солиол гэсэн үг. Энд ойрхон дэлгүүр бий юу гэж суул. Is there a shop near here? Is there a supermarket near here? Is there a black market near here? Is there a bus stop near here? Энийг одоо сайн сураад авах хэрэгтэй. Тэгээд одоо гадаадд өөрийгөө байна гэж одоо эргэн тойронд одоо монгол хэл мэддэггүй нэгч одоо монгол хэл мэддэггүй хүн байна. Одоо би англиар л одоо өөрийнхөө санаа бодлыг илэрхийлж ингэж асуух юм байна. Тэгвэл би яг энэ үгдрийг хэрэглэх юм байна гэд дотроо төсөөлөд тэр төсөөлөлтөөгөө хамт цэжлэх юм бол бас илүү их үр дүнтэй. За нэг уншаа. Are there any onions in the fridge? Орчуулбал хөргөгчөнд сонгон байна уу? Тоологддог зүйл учраас there гэж байна. За энэ дэр is there any milk in the fridge? Хөргөгчөнд сүү байна уу? Хоёулаа адилхан ямар нэг юм байна уу гэж асууж байна. Хөргөгчөнд ямар нэг юм байна. Яагаад is there there гэж байгаа бэхээр сонгоныг тоолоод байгаа. Тоолдог учраас are there any onions гэдэг. Энэ дэр болохоор сүү тоологддоггүй. Тоологддог зүйл учраас is there гэсэн үг. За бол одоо та хөргөчөө уудал зогсож байгаад өөрөөсөө асууж болох юм шүү дээ. Хөргөчөнд одоо сүү байна уу? Хям байна уу? Мах байна уу? Одоо юу гэдэг. Сонгон байна уу? Алин байна уу? Тийм ээ? Ундаа байна уу гэдээ асуугаад иж болно. Энд чинь л одоо таны өөртөө гаргаж байгаа сэтгэл зүтгэл юм шүү дээ. За цаашаалаа. Уншаараа. Were there 2 or 3 computers in your room yesterday evening? За энэ өгүүлбэрийг орчуулъя. Өчигдөр орой танаа өрөөнд 2 компьютер байсан уу? Эсвэл 3 компьютер байсан уу гэж байна. Яагаад байсан уу гэж хэлж байгаа юм бэ? Тэр өвөтэй холбоотой. За тэгээд одоо мэдээж түрүүчийн зөвлөгөөний дагуу та одоо энэ алийг сольж болно. Тоогоо сольж болно, компьютероо сольж болно, өрөөгөө сольж болно, өчигдөр орой гэдгээ сольж болно. Алийг хамаагүй солиод маш олон өгүүлбэрийг гаргаад авах хэрэгтэй. За энэ дэр бас нэг нэлээд халддаг юм дэр энэ олон тоо 2 3 гэд нэгээс дээш зүйлийг асууж байгаа учраас S заавал байх хэрэгтэй. S тэр нэлээд алддаг. За энэ уушраа. How many
forms are there in English? За энэ англи хэл зүйтэй холбоотой асуулт байна. Англи хэлэнд яг хэдэн хэлбэр гэдэг юм бэ? Хариулъя. There are 5 forms in English. Англи хэл 5 хэлбэртэй. За энийг хөшин заажсан. Positive form, negative form, general question, disjunctive question, special question. Тийм ээ. За тэгвэл одоо энэ өгүүлбэр дотор тэр form гэдгийг солиод англи хэлтэй холбоотой бүх юм асууж болно шүү дээ. Одоо англи хэл хэдэн хэлбэртэй, англи хэл хэдэн үсэгтэй, англи хэл хэдэн ихшигтэй, англи хэл хэдэн гүйвлэгчтэй, англи хэл хэдэн цагтай, англи хэлэнд одоо идэвхгүй хэв хэд байдгийг, идэвхтэй хэв хэд байдгийг, тийм ээ. Одоо энэ бүхнийг одоо англи хэл одоо хэдэн үхтэй юм бэ гэдэг ч юм уу, тийм ээ. Ингээд асууж болно. Тэнгуут нь хариулт нь одоо энэ. Тэгэхэд одоо та гол нь одоо өөрөө ингээд англи хэлэнд одоо хэдэн тийм байдгийг юм. За монгол хэлийг асууж байна. Монгол хэл хэдэн цагтай, хэдэн үсгтэй, хэдэн одоо гүйвлэгчтэй, хэдэн ишгтэй. За зашаалаа. Уншаараа. How many province I'm гэсэн. How many provinces энэ ягаад эс авч байгаа юм бэ? How many гэдгийг нэр оруулалт одоо эстэд. Are there in Mongolia? За орчуулъя. Монгол хэдэн аймагтай юм бэ? Тийм ээ. Тэгвэл одоо энэ provinces гэдэг үгээс солиод Монголд байдаг бүх зүйлийг асууж болно. Монгол одоо хэдэн хүнтэй, хэдэн аймагтай, хэдэн хоттой, хэдэн одоо нууртай, хэдэн одоо малтай гэдэг ч юм уу, тийм ээ. Ингэж асууж болно. За энэ дээр бас нэг ижил төрлийн асуулт орж иж байна. How many private энийг хүмүүс их буруу дуудаад private гэж хэлэддэг. Private хувийн гэсэн үг. How many private schools are there in UB? Буюу Улаанбаатар. Орчуулбал Улаанбаатарт хувийн одоо ерөнхий боловсролын сургууль хэд байдаг юм бэ? Тэгвэл одоо энэ хараа. Private гэдгийг араас энэ schools-аас хайж болно шүү дээ. How many private universities are there in UB? Улаанбаатарт одоо хувийн их сургууль хэд байдаг юм? How many private kindergartens are there in UB? Одоо Улаанбаатарт одоо хувийн одоо цэцэрлэг хэд байдаг гэдэг ч юм уу, тийм ээ. За ингэж хэлээж болно. За мөн одоо юу гэдэг Улаанбаатар одоо хэдэн дүүрэгтэй эдэр гэдэг ингээд төрөгч хичээл дээр үзчихсэн санагдаж байна. За ингэж хичээл маань ерөнхийдөө дуусах төгсөж байна. Өнөөдөр хичээл байна бас нэлээд их сунжирч байна. Нэлээд их одоо асуулт маш их ирсэн учраас багш та бүхэн ингээд бөөнөр нь энэ өгүүлбэрүүд дээр ингэж юу яаж асуултанд хариулж байгаа гэдэг бүдэрээс анхаарал аваараа. Одоо бүдэрээ юу хийх гэж байгаа юм бэ гэхээр энэ teachers буюу одоо багш нар та нар багш нар гэсэн энэ өгүүлбэрүүдээр дамжуулаад одоо to be-гийн одоо цаг өнгөрсөн цаг ирээдүйн цаг to have-ийн одоо цаг өнгөрсөн цаг ирээдүйн цаг мөн дээрээс дараагийн одоо цаг одоо энэ хараа дээрээс дараагийн одоо болон өнгөрсөн цагийн тухай яг одоо энэ өндөр бас та бүхэнд хэрэг болох хуйцаар ийм өгүүлбэрүүдийн загваруудыг өгөхөөр багш нь бэлдсэн байгаа. За уншия. You are teachers. Орчуулбал та нар бол багш нар. Та нар бол багш нар шүү дээ. Та нар бол багш хүмүүс шүү дээ гэж хэлвэл ингэж л. Яагаад байхгүй байгаа юм гэхээр нөгөө олон хүмүүс учраас шууд олон тооны эс төгсөл авч байгаа. За тэгвэл одоо та нар багш нар гэдэг одоо цаг хэрэглэл нэгчлээ. Тэгвэл энэ нөгөө топик өнгөрсөн цагаар шилжүүлээ. You were teachers. Та нар бол багш нар байсан шүү дээ. Та нар одоо багш хүмүүс байсан шүү дээ. Та нар багш байсан шүү дээ урд нь гэж хэлвэл were. За тэгвэл одоо та нар одоо багш нар болноо. Багш нар болох гэж байгаа хүмүүс одоо ингэх ёстой, тэгэх ёстой гэж хэлэх юм бол you will be teachers. Тэгвэл одоо харъя. To-be одоо цаг. Та нар багш. Were to-be өнгөрсөн цаг. Та нар багш байсан гэж орчуулагдана. Will be гэдэг нь to-be ирээдүйн цаг. Та нар одоо удахгүй багш нар болно гэж. За тэгвэл одоо нэг to-be гэдэг үйлдвэрийг ингээд заасан. Одоо өнгөрсөн ирээдүйн цагаар багш нар гэж жишээ авчлаа. Энийг гэртээ очиод юм шүү. Одоо ингээд хичээлийнхаа дараа одоо юу яаж болно шүү дээ. Нөгөө 5 хэлбэрээр шийдэж болно шүү дээ. Та нар багш нар, та нар багш биш ээ. Та нар багш нар юм уу? Та нар багш нар юм уу? Эсвэл эмч нар юм уу? Тийм ээ. За энэ одоо have үйлдвэрийн жишээ орж иж байна. You have a teacher. За энийг одоо орчуулахад нэлээд хэцүү байна гэж хүмүүс хэлдэг. Орчуулъя. Та багштай хүн шүү дээ. Танд одоо өөр ингэсэн тийм хувийн багш байдаг шүү дээ гэдэг ч юм уу тийм ээ. Ингэж ярил you have a teacher. Танд багш байдгаа.
Та одоо би одоо олон сайхан багштай хүн зарим хүмүүс одоо би олон сайхан багш нартай байсан. Тэр багш нарынхаа одоо ач хүчээр одоо үдээ зөрөгтэй явж байна гэж ярьдаг. За тэгвэл одоо you have a teacher гэвэл та бол багштай. Тэр багшаараа та заалгаа, хувийн багшаараа заалах гэдэг ч юм уу тийм ээ. Ийм. За тэгвэл энэ you had a teacher. Та өмнө нь багштай байсан үстэй. Одоо яагаад ийм байгаа гэдэг ч юм уу тийм ээ. Та багштай байсан гэвэл had. За тэгвэл you will have a teacher. Одоо та удахгүй багштай болно. Хувийн багштай болно гэж хэлвэл you will have a teacher. Тэгвэл одоо энэ дээрээс юу харагдаж байгаа юм бэ? Have гэдэг үгүлгийн одоо өнгөрсөн ирээдүйн цаг хувирлана. Have нь одоо цаг. Та одоо багштай, танд одоо багш байдаг гэсэн утгаар орж байна. Had гэдэг нь өнгөрсөн цаг. Та багш, танд багш байсан. Нөгөө байдаг гэдэг үг маань одоо had орчуулах дотороо байсан гэж хэлдэг. You will have a teacher. Энэ болохоор та багштай болно. Та багштай байсан. Танд багш байсан гэсэн утгаар орж байна. За энэ дээр нөгөө дээрээс дараа гэсэн хэллэг дээр орж иж байна. There are 3 teachers in the classroom now. Ангид одоо 3 багш байна. Нөгөө багш гэсэн угаар л одоо багш нь явуулаад байна. Ангид 3 багш байна. Одоо байж байгаа илэрхийлвэл there are гэсэн хэлийг хэрэглэж байгаа. За тэгвэл энийг уншъя. There were 3 teachers in the classroom last night. За last night гэдэг нь мэдээж одоо өнгөрсөн цаг дээр хэрэглэдэг үг байна. Хоёрдугаарт нь хараа хэллэг нь дээр биш дээр вөө учраас энэ бол өнгөрсөн цаг гэдэг нь гараад ирчихнэ. Орчуулбал өчигдөр орой ангид 3 багш байсан. There are 3 teachers гэхээр 3 багш байна гэдэг. There are гэж учраас there were 3 teachers. Энэ дээр болохоор 3 багш байсан. Were одоо өнгөрсөн ирээд. Одоо өнгөрсөн. Одоо цаг өнгөрсөн цаг. За энэ дээр асуусан байна одоо. Түрүү багш нар хэлээд цуцлээд өнгөрсөн. Та багш уу гэж одоо цаг дээр асуувал are you a teacher? Одоо хин нэгэн хүн надаас та багш юм уу гэж асуувал ингэж асуух нь шүү дээ. Were you a teacher? Та багш байсан юм уу? Одоо та 10 жилийн өмнө ч юм уу эсвэл одоо өмнө нь та багш байсан юм уу? Та мэргэжлээ солилцсон юм уу гэж асуувал were you a teacher? Төбөгийн өнгөрсөн цаг ороод ирчихнэ. За та багш болох юм уу? Will you be a teacher? Төбөг ирээдүйн цаг чинь will be. За энэ дээрээс дахиад харахад энэ төбөгийн одоо цаг, энэ бол төбөгийн өнгөрсөн цаг байна. Энэ болохоор төбөгийн ирээдүйн цаг байна. Төбөгийн одоо цагийн хувирлал нь өнгөрсөн цагийн хувирлал нь were, ирээдүйн цагийн хувирлал маань be явах. За хамгийн сүүлчээ 3 жишээн дээр to have маань буюу одоо нөгөө have үгүлэг маань 3 цаг дээр яаж өгүүлбэрт орсон байна вэ гэдгийг хараад аваарай. Do you have a teacher? Та багштай юм уу? Та хувийн багштай юм уу? Та өөр ингэсэн багштай юм уу гэвэл ингэж байна. Did you have a teacher? Та багштай байсан юм уу? Та өмнө нь одоо хувийн багштай байсан юм уу? Өөр ингэсэн багштай байсан юм уу гэж асуувал did you have a teacher гэж ингэжлээ. За will you have a teacher? Та багш болох уу гэж байгаа. Та одоо биш ээ. Та багштай болох юм уу гэж байгаа байхгүй. Одоо та удахгүй өөр ингэсэн багштай болох юм уу гэвэл ингэсэн. Түрүү миний андуурч хэлсэн өгүүлбэр маань энэ нь шүү дээ. За энэ талд энэ шиг хараад аваарай. Will you be a teacher гэвэл та багш болох юм уу? Та одоо багш мэргэжлийг эзэмших юм уу гэсэн утгаараа орж байгаа. Тэгвэл энэ хараа. Will you have a teacher гэвэл та багштай болох юм уу? Удахгүй та одоо хувийн багштай болох гэж байгаа юм уу гэсэн утгаараа асуувал ингэсэн. За ингээд өнөөдрийн хичээлийг дуусгая. Тэгэхээр одоо та бүхэнд тэр сэтгэл хэсгийг багш нь уншиж чадсангүй өнөөдрийн хичээл маань өмнө одоо асуусан асуултнуудад багш нь хариулт өгөхүүднээс эдгээр өгүүлбэрийн жишээнүүдийг авч жишээнүүдийг тайлбарлахдаа бас давхар та бүхэнд зөвлөгөөнүүдийг өглөө. Тэгээд хамгийн сүүлд дахиад сануулж хэлэхэд англи хэлийг эхнээс нь эхлүүлээд зөв сурах хэрэгтэй, зэгцтэй сурах хэрэгтэй. Зөв сурсан тэр англи хэлээ та бүхэн хэрэглэх хэрэгтэй. Тийм учраас одоо бас л нөгөө 3 зүйлээ дахиад сануулхад нэгдүгээрт нь тэр англи хэл сурч байгаа хэл зүгээ буюу дүрмээ маш сайн ойлго. Ойлгосныхаа дараа тэр ойлгосон өгүүлбэрийг ойлгосон тэр хэл зүгээ өөр юм болох хэрэгтэй. Өөр юм болохтой яг вэ тэр маш олон удаа хэл, маш олон удаа хуурга. За 3 дугаарт нь тэр өөр юм болгосон англи хэлээ шууд хэрэгжүүлж эхлэх хэрэгтэй. Шууд хэрэглэж эхлэх хэрэгтэй. Та одоо танд одоо мөнгө байна уу гэдээ одоо англиар сурцсан бол хин нэг найз дээр ч юм очоод танд чам мөнгө байна уу гэдэг монголоор хэлхийн хооронд англиар асууж болно шүү дээ. Та do you have any money? Тийм ээ. За одоо тэгээд одоо англи хэл сурч байгаа нэг найз дээр очоод ч юм уу одоо гэр бүлийнхаа нэг хүнээс what's your name гэж асуухгүй.
таны юу одоо нэрийг чинь хэн гэдэг юм бэ? What is your name гэдэг маань одоо хэн бүхэн ойлгох жоо боловч яг одоо ингээд цагаат болох төр зарим хүмүүс маань энийг бас асууж чаддаг. This is my brother. Одоо бат гэж сууж болно шүү дээ. Хэлж болно. Энэ бол миний ах бат. Энийг одоо ингээд олон удаа ингээд хэлээд тах юм бол та шууд ингээд хэлэх боломжтой болчихж байгаа. За ингээд та бүхэнд англи хэлээ 9 хичээлээ сайн давтаараа, өмнөх үтсэн хичээлүүдээ сайн баттгаараа, өнөөдрийн үтсэн хичээлүүдийг одоо яг багшийн зөвлөснөөр маш олон удаа хэлж, маш олон удаа бичиж өөр юм болохоороо гэж багш нь даалгавар өгч байна. Ингээд дараагийн хичээлээс бүгдээрээ цаг руугаа орох юм ба. Англи хэлний нөгөө 26 цагийн эхний 3 цагийг одоо энэ хичээлийн жилд заах учраас одоо бид нарт үйл үг хэрэгтэй. Тэгэхээр нэмж бас үйл өгнүүдээ сайн цэжлээрэй. Жишээлбэл одоо go, write, drink, translate, eat, clean, study, teach гэмээр англи монголоор нь үйл өгнүүдээ сайн цэжлүүл дараагийн хичээлийг танд ойлгоход илүү их хялбар байх болно. Цаг орохоос өмнө багш нь бас та бүхэнд үгсийн сангийн нэмэгдүүлэх зорилгоор үйл үг, нэр үгийн тухай зааж үйл үг, нэр үгийн жишээ үйлдвэрүүдийг өгөх болно. Ингээд 11-р хичээл маань ер нь нэр үг, үйл үг. Тэгээд тэр тусмаа үйл үгийн олон жишээнүүдийг багш та бүхэнд өгөх ийм хичээлүүдийг төлөвлөж байгаа. Тийм учраас та бүхэн ч гэсэн бас 11-р хичээлдээ үйл өгнүүдээ, нэр өгнүүдээ сайн бэлдэж, сайн цуглуулж, сайн цээжилж өөрөөр болгож авбал дараагийн хичээлийг ойлгоход илүү хялбар байх болно. Ингээд энэ өдрийн хичээлийг үгээр дуусгая. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Эх 7 хоногийн баасан гарагийн 13 цагт иргэн уулзцаая. Баяртай.